Эй, юу байцгаана? Keydrop дээр болонгууд шинэ event зарагдсан. Тэгээ ер нь бол event-үүд болонгууд 20 он үргэлжилдэг. Event болгоноор болонгууд 6 шинэ case зардаг. Тэгээ бүгдээрээ ер нь бол тогтмол ойролцоо ут байдаг. Тэгээд энэ удаагийн event case-ээр болонгууд хамгийн эхнийх нь бол Go Up гэдэг case зарсан байна. Тэгээд дотор нь юу гэдэгтэй танилцъя. Keydrop нь Counter Strike дотор байдаг case нүүдтэй адил case нээдэг loot box сайт юм. Та бүхэн үнэгүй case ээс эхлээд асар үнэтэй ч case нээх боломжтой байгаа. Өөрийн утасны skin ийг upgrader аар сайжруулах болон skin changer-ээр дуртай skin ээрээ солиод авах боломж бий. Хэрвээ хүсвэл бусад хэрэглэгчдээс хамгийн өндөр эсвэл хамгийн бага дүнтэй ялах байдлаар эсвэл бүр багаараа case battle хийж азаа үзээрэй. Та бүхэн CDS гэсэн promo code ыг ашиглаж 10% бонус 50 цент үнэгүй авахаас гадна 2 доллар эсвэл бүр 10 долларын депозит хийх юм бол миний оруулсан бүх giveaway-д оролцох боломжтой байгаа. Харж байгаачлан ер нь бол 7500 долларын giveaway зарласан байгаа шүү. Fire Swap. Таны skin үүд нэг л хуучин санагдаж байна. Унагаас нь эсвэл зүгээр л уучсан skin ээ солих арга олохгүй бол Fire Swap-тай танилц. Солимоор байгаа skin үүдээ сонгоод авмаар байгаа skin үүдээ шууд ав. CDS promo code ашиглаад 35% бонусыг авах боломжтой. Эсвэл олон улсын карт крипто ашиглаад шууд худалдаад авчихсан болох юм байл шүү. Okay, go up case. Хамгийн үнэтэй юм нь болонгууд Marble Fade Ursus Knife унах юм байна. 100 мянгад хоёрхан ширхэг унана. Бараг унахгүй л юм байна л да. Joker mod дээр ямар үнэтэй байх юм бол 5. Oh my god, that's crazy. I want that. Тэгээ энэ case ер нь тэр ашигтай байх нь уу, хэр алдагдaltaй байх нь харцгаая. Яг одоогийн байдлаар миний баланс 6022 доллар байгаа юм байна. Тэгээд хэдүүлээ 100 задлаа үзье. 100 задлахад 100 доллар болно гэсэн үг. Тэгээд ерөнхийдөө өмнөх бичлэгүүдийг үзсэн бол манай архичин болсон байгаа. Аа манай архичны карьер хэр удаа үргэлжлэх юм бэ тий? Харъя. 15 доллар. 20 доллар. Оо. 25 доллар. 30 доллар. 40 доллар. Үгүй 35 доллар. 40 доллар. 45 доллар. 50 доллар. 55 доллар. 60 доллар. 65 70 75 80 85 90 95 100 доллар хүрсэн. Юу вэ? Event case бол аймар ашигтай байдаг шүү дээ. Тэгсэн чинь энэ удаа болонгоо бид нар 100 задлаад 64 доллар авлаа. Тэгээ 20% депозит бонусаа бодсон ч гэсэн ер нь бол алдагдaltaй байна. That's bad. That's very bad. Гэхдээ энэ case миний бодлоор Joker mod аймар давгүй байхаа. 46 доллараар задлаад 5% магадлал. That's nice. Бид нар одоо нэг ёсондоо 20-ыг задлахад 100% магадaltaй урс Marble Fade унасан байхгүй. Ёнотой байвал 2-ыг унаачихвал бүр аймар шаана. 20-ыг задлахад бид нар 720 доллар хүрэх юм байна. Миний Joker mod аймар л ашигтай харагдах юм. Ер нь 4%-аас их 5% гэж аймар их байхгүй юу? 10. Come on. One more. Байсангүй. One more. Ursus Knife Marble Fade. За одоогийн байдлаар 720 доллар үрээд оо that's ашиг man. 20% бонустай. 600 доллар депозит хийснэ. Гэхдээ I want more Ursus Knife Marble Fade. Манай нарч болсон. Манийх нарчны амьдралаас аврах case магадгүй энэ л ах. Тэгээ манай энэ чи ашиг хараад байгаа бол ашигтай гэж хараад байгаа болохоор задлаа л байна л да. Okay, Ursus Knife унагаасан. Бид нар 30-ыг задлсан. 30-ыг задлахад 1000 доллар 1090 доллар үрсэн. 1300 доллар. Yeah, энэ яалч чадсан ашигтай байх хэвээр. Тэгээ 4%, 5% хооронд аймар хэцүү байгаа байхгүй. Тэгээд ер нь бол манай сайт дээр зөндөө тоглоцсон болохоор ер нь бол саяын Ursus Knife би сая яах байсан шүү дээ. Battle даа орооцох байсан шүү дээ. Тэгээ battle нэг giveaway хийчихсэн шүү дээ. Тэгж бодож байгаа л ингээд дандаа мартах юм. За 10 долларын case battle энэ явж яг энэ хооронд хэдүүлээ Ursus Knife-а дахиад унагаагаад тэг giveaway-д оруулна. Би одоо бараг нэг дараад авчна гэдэгтээ бараг итгэлтэй байна. Holy shit, it's loud. За нэг дараа авахгүй байна. Тэгвэл хоёр дарчээ. Авахгүй байна. Гурав дарчээ. Авсангүй. Дөрөв дарчээ. Авсангүй. Тав дарчээ. 25% магадлал. 6 дарчээ. 7 8 9 10 11 12. 13. Come on. Come on. 14. What the fuck? 15. Заавал 20 даруулах гэдэг юм та. Би галзуурлаа шүү. Би giveaway хийх хэсгийг хайгаад байгаа штэ. 20 дахь нь. 21. Case battle-д ялагдсан байдаг шаасан. Айлт 50% ашиг хийсэн байна. Би giveaway-дээ 3 snipe хийчих үү? Please, come on, key drop. Bro, би танаас skin дээр giveaway чи хутга хийж өгөхийн төлөө би 1000 доллар алдчих байгаа тий. За, 5 доллар депозит хийгээд 469 оролцоод энэ giveaway задрах юм байна. Яа, гэхдээ I lost fucking 1K, man. Okay. Хоёр team дахин case battle дээр ялагдсан. I think that's good. Одоо 360 долларын case battle дээр ялна. I feel like it. I'm going to win. Гэхдээ би яагаад ч дахиад нэг ганцхан дарчихад ялчихав санагдах юм. Joker модоор. I want my Ursus knife back, man. I want my Ursus knife back. За, та нар ер нь цогтой байхдаа эзэж битгий case key drop тоглоорой. Эрүүл дээрээ л тоосон дээр. Тэгээ мэн одоогийн гаргаж байгаа шийдвэрүүдээ үнэхээр тэнэг байгаа. Тэгээ нүдийн шилмэлээ тайлцсан сууж байгаа шүү дээ. Компьютер хамгаалт шилээ. Оо, шилээ зүүсэн чи ялчлаа тийм. Яг үнэндээ шилээ зүүвэл ялдаг байсан юм шүү. This case sucks, man. I think it's not my problem. It's case problem, man. Okay, нэг урс knife. Манай хоёр найз хоёр. Манай гурван найз гурвуулаа айлд орсон байна. Болж байна. Гурван найз гурвуулаа айлчих чи юу гэсэн үг юм бэ? What the fuck? Ичихгүй бол дээрээ бараг бидний ног сэлгээн дээр аваач. Яа, нээрээ бидний ног сэлгээн дээр аваа. Тэ. Та дөрвийг бол би дөрвүүлэн ичихгүй үнзөө. Come on. One more. Yes, one more. Now I need to win. Come on. 40 долларын зөрүү. Boys. За, найзууд мундаг явж гинөө. Найзууд мундаг юм уу? Тэ та чи нээрээ нөгөө талдаа нээрээ жаргаарай за. Чи нөгөө талдаа жаргаарай. <sighs> Okay. CTS болж байна. Тэ. Липачи Том. Та хоёр бол шившиг. Тэ. Манай найз айл чаасаа энэ тэгэхдээ коти нээрээ үнэхээр эр хүү юм аа. Аа. Эр хүү юм аа. За, Эвач мэдгээ би чамайг таних. Зөв одоо би ялч идэх үү? Okay, хоёр урсан сунжиж ялна. Сүүдийн 6 case. 3 урсус. Гурван урсус.